Сонсгол хэл ярианы бэрхшээлтэй иргэн та цагдаагийн байгууллагад гомдол мэдээлэл гаргахдаа хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12-ийн 1-р хэсэг заасны дагуу өөрийн төрлөх хэл болох монгол дохионы хэлээр гомдол мэдээлэл болон аливаа төрлийн гэмтэргийн талаар мэдээлэл гаргах эрхтэй. Иргэн таны цагийг хэмнэх мэдээллийг хүртээмжтэй байлгах зорилгоор цагдаагийн байгууллагаас 102 полис аппликейшнийг үйл ажиллагаанд нэвтрүүлсэн бөгөөд та уг аппликейшнийг өөрийн гар утсандаа суулган дүрс дуудлага хэсэгт хандаж өөрт тулгарч буй асуудлаа цаг алдалгүй мэдээлэх, өөрийн байршлаа харуулах боломжтой. Монгол улсын гэмтэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн 31-р зүйл. Гэмтэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар иргэний эрх үүрэг. 31-1. Иргэн гэмтэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар дараах үүрэг хүлээнэ. 31-1. Бусдын нэр төр, алдар хүнд, эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хохироохгүй байх. Өөрийн үзэл бодлыг илэрхийлэхдээ бусдын нэр төр, алдар хүндэтгэлтэй хандах. Гэмтэрэг зөрчилд бусдыг өдөөн хатгахгүй, олон нийтийн аюулгүй байдал, нийтийн хэв журмын гажуудуулах үйлдэл гаргахгүй байх. 31-1-2. Оршин суугаа нутаг дэвсгэртээ нийтийн хэв журам сахиулах талаар нутгийн захиргааны байгууллага гэмтэрэгтэй тэмцэх нийтийн хэв журам сахиулах байгууллагаас хэрэгжүүлж байгаа зохион байгуулалтын арга хэмжээг дэмжих сайн дураар оролцох. 31-1-3. Гэмтэрэг зөрчлийн талаар олж мэдсэн зүйлийг холбогдох байгууллагад мэдээлэх. 31-1-4. Гэмт халдлагаас өөрийн буюу бусдын амнаас эрүүл мэнд, эд хөрөнгийг хуулийн хүрээнд хамгаалах. 31-1-5. Гэмтэргийг илрүүлэх, таслан зогсоох талаар бусдаас шаардах, шуурхай мэдээлэх, нуун дарагдуулахгүй байх, цагдаа хуулийн байгууллагатай хуулийн хүрээнд хамтран ажиллаж тусалцаа үзүүлэх. 31-1-6. Хууль бусаар галт зэвсэг, хутга, зэвсгийн чанартай зүйл, тусгай хэрэгсэл олж авах, хадгалах, худалдах, биедээ авч явахгүй байх. 31-1-7. Улсын бүртгэлийн тухай хууль тогтоомжид заасны дагуу холбогдох бүртгэлийг хийлгэж, баримт бичгийн эзэмших талаарх журмыг чанд сахих. 31-1-8. Үр хүүхэд өөрийн асрамжид байгаа насанд хүрээгүй хүнийг гэмтэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, гэмтэрэг зөрчилд холбогдуулахгүй байх. 31-9. Хууль тогтоомжид заасан бусад. 31-2. Иргэд гэмтэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар дараах эрхийг эдлэнэ. 31-2-1. Олон нийтийн аюулгүй байдал, нийтийн хэв журам сахихыг бусдаас шаардах. 31-2-2. Гэмтэрэг зөрчлийн шалтгаан нөхцөлийг арилгуулах тухай асуудлыг холбогдох байгууллага албан тушаалтанд тавих шаардах. 31-2-3. Гэмт халдлагаас эд хөрөнг өөрийн болон бусдын амнаас эрүүл мэндийг хуулийн хүрээнд хамгаалах. 31-2-4. Хуульд заасан үүргээ биелүүлсэний төлөө учирч болох эрсдлээс хамгаалуулах. 31-2-5. Хууль тогтоомжид заасан бусад. Зөрчлийн тухай хууль 6-гийн 20 дугаар зүйл хүүхдийн эрхийг зөрчих. 7. Хүүхдийн бие махбодод халдсан эсвэл үл хайхарсан эсвэл хүүхдийн дэргэд архитан согтуурсан, мансуурсан, хүчирхийлэл үйлдсэн нь эрүүгийн хариуцлага хүлээлгэхээргүй бол хүнийг 301-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 8. Хүүхдийн амнаас эрүүл мэнд, хөгжил, сөрөг нөлөө үзүүлж болзошгүй эрсдэл нөхцлөөс урьдчилан сэргийлэх, хамгаалах, мэдэгдэх, хүчирхийллийн үүдэлтэй эсхийг шалгах үүргээ биелүүлээгүй нь эрүүгийн хариуцлага хүлээлгэхээргүй бол хүнийг 301-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр, хуулийн этгээдийг 3001-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Хүн бүр хүүхэд хамгаалагч бөгөөд хүүхдийн эсрэг үлдэгдэж хууль бус үйлдэлийг мэдсэн даруйда холбогдох албан тушаалтанд мэдээлэх үүрэгтэй.